Scary Lounge. Мон топ үзүүлж байна. Добаано. Анда чи манайх нэг 20k гэдэг чи. За. Хүнээс баян мөнгө гэд харчин жоохон онцгой штэ. Чамаг амар өвлөн гэж бодсон штэ. За, болооч би ямар дандаа дэгдэв юм уу? Хүчил буцаагаад өгнө штэ. Өгж авдаг л орно штэ. Авж өгдөг л орно штэ. Тийм үстэй. Манай 10 жилийн нэг юм залуу байдаг гэсэн. Нэг эхлээд надаас 5,000 төгрөг өгнөгээд би тэрийг нөхцөө. Гэсэн чи одоо хүртэл 5,000 төгрөг нь 10,000 төгрөг бүр даварсан. Одоо би тэгээ нөгөө нэг 5-10,000 төгрөг нь жоохон горох хэцүү. Тэг хүчил буцаагаад хэцүү. Тэгээд чи наваа тим хийдэг юм уу? Яа тийм. Ягш. Та хоёрын нам мөнгө яах вэ зөө? Цаан ч бүр гороохгүй байдаг болгоно баардаг хүн бэ. Байдгаа юу? Тий. Яас гэж байгаа бүх юм барьж дээ. Ой тэр чин хайр. Би та хоёр тийм ярьж хөө. За. Зя. Оо энэ хамгийн үнэтэй юм байна. Энийг авнаа. Чи хоолой сонгоч. Хамгийн үнэтэй гоё хоолыг аваарай заяа. Яна минийс тийм үг даа юм уу? Мөнгө юу юм бэ? Цаа чи ирэн штэ. Ирлээ, тооцоо төллөө. Намайг жоохон харлаа. Хангалттай. Яна чи хөөхийг арай л дэндүүлээд байна уу? Хөөй. Зүгээр гараа. Би хөөхий биш үү? Нэг юм хачин амтантай үргэж байгаа гэж хамаг амтанд зарлуулаад. Цаатан чи харин гоё штэ. Надтай үргэж байгаа гэж хүн амтанд хэлэхэд. Тийм аа штэ. Би хөөхий аваад штэ. Сайн арай. Одоохон дээр хайр штэ. Нууцлаарай. Өдрийн мэд. Өдрийн. Жохотцсон уу би гайгүй. Гүй. Хоёр хоолой захиалсан юм. Бид хоёр сонгоцсон. Чи төлнө штэ тий? Тэгээ штэ. Чи сонгоч. Би ч нэг мэдэхгүй дээ. Хоёр л идчихгүй тий. Тийм үү? Зөвхөн Илбэ. Чи арай надтай хамт партинд явах юм уу? Би амжихгүй дээ. Бэнэ. За. Би нөгөө салон дээр хумсаа анзлуулж байна. Мөнгөө игээрэй. За, одоохон. За. Яаси? Зүгээр үү? Би хүнээс нэг мөнгө зээлсэн байсан байхгүй юу? За. Тэгсэн чи өнөөдөр надаа шүүхээс хуудас ирдیں۔ Яана тийм үү? Яах вэ? Хэдэн төгрөг? 50 сая. 50 сая. Тийм ээ. Наад ч л тийм их мөнгө байхгүй л байна л да. Намайг яг цагтаа ирээд авах юм байна л да. Машин тээсэн бол машинаа зараад өгчихгүй. За хоёлаа. Миний машиныг зараад үлчих юм уу? Болох юм уу? Болно штэ. Чил өрнөөс гарч ивэл тийм үстэй. Баярлалаа яраа. Чистэ надад амар том тус хүргэлээ. Тэгвэл хоёлыг яас явж ажил амжуулах уу? Байна уу? Байна. Яа чи уцаа авахгүй яаж тийм ээ? Харин ажилдаа байлаа. Яа би бүр баларсан. Яас зүгээр. Миний сургалтын төлбөр нь хийгдээд тэг би ээж аваас авсан мөнгөө хэрэгэлсэн байхгүй юу? Тэг чи надад зохицуулаад өгчдөг юм. Нэг ч боломжгүй байна. Боломжгүй. Харин чамтай уулзах нэг хэрэг байна. Тий. Би бас чамтай уулзаад хэлэх хэдэг үгүй. Чи нөгөө газар хүрээд ир. Сайн уу? Надад чамд хэлэх юм байна. За. Өнгөрсөн хугацаанд
тусалж исэн бүх зүйлд чинь маш их баярлалаа. Гэхдээ сэтгэлгүй хүнтэйгээ хамт байна гэдэг чинь хэцүү шүү дээ, тийм ээ. Тийм болохоор хоёулаа одоо болио. Энэ миний утас. ID код гэдэг бүгдийг гаргацсан баг. Чи сургуулийн төлбөрт нэмэрлээрэй. Баярлалаа. За яасан юу болсон? Үгүй, болио гэсэн чинь төлбөртөө нэмэрлэр гээд утас өгөх юм. Хөөрхий дөө. Энэ одоо хэрглэжсэн утастыг өмд хүрх юм уу дөө? Хамаг юм гэхдээ устгасан л гэж юм. Яа юу вэ? Бичлэг байна. Сайн уу маа. Би ч энэ бүх зүйлийг хэлэх гэсэн. Би анхнаасаа бүгдийг мэдчихсэн. Чамаа надад чэстлээсээ хайртай биш. Зүгээр намайг ашиглажсэн гэдгийг ч би мэдчихсэн. Одоо би хүнд өвчтэй. Надад амьдрах цөөхөн байдаг нөгөө. Тийм болохоор л би чамд ашиглуулад чамаагүй хайртай хүнтэйг ойрхон байхыг хүссэн. Гэтэ би хүссэндээ баяртай. Гамаа. Хайр сэтгэлийг ашиглаж болох ч гэсэн. Чи миний хайр чихэн байсан гэдгийг хизээний өдөр ойлгох байхаа. Сонсож байна уу? Туудлаа. Хэрэгтэй хүмүүс угаасаа л ингэдэж штт. Устгах чи. Чи ядаж энэ хүний хайрыг даалтаа. Чамайг үнэхээр л хайрлаж штэ энэ залуу. Чи нэрээ арай л хүн чанаргүй маа. Чаас. На залуу нь өөрөө тэнийг юм шүү. Өөрөөс жоохон ёо итэ. Үгүй тэгээ байгаа бүх юмаа барайг өвчөж штэ. Тэгээ тэр өвчтөн үнэн юм уу да? Үгүй юу гэдэг чинь үнэхээр ингээ хайртай бол бас хэцүү шүү дээ. Үнэхээр хайртай бол байгаа бүх юм бол барина шүү дээ. Цаанаас нэг хөрхөн хайр яваад байгаа байхгүй юу? Гэтэ нөгөө талаас нь харуул энэ эмэгтэй нь бүр үнэхээр бэлэм дээр амир сурцсан байгаа байхгүй. Өсгийн өлөө? Өсгийн өлөнтэй гарууд чинь нэг жоохон бэлэн юм дээр сууч гад идэх те. Гэтэ энэ эмэгтэй бүр үнэхээр амьдрал гаргаа олцсон тий. Харин тийм. Мөн ажил хийхгүй амар. Байна уу арай? Аны тийм мөнгө хэрэгтэй байна. Байна уу арай? Би тэгсэн чинь ингээд мөнгө шилжүүлээч гэдэг. Бүр амар үе. Хөөе. Гэтэ одоо би нэг юм мэдмээр юм л та. Тэр залуу нь үнэхээр өвчтэй байж тараад одоо байгаа юу? Байхгүй юу? Харин тийм. Гэтэ өөр хөрөвдөлтэй юм тий. Ер нь бол гэхдээ эрэгтэй ч эмэгтэй ч хин нэгэндээ энийг ингээд хайр дурлалын харьцаанд дээр ашиглаад байх юм бол энэ зөв айл ал талдаа өөрийгөө татаад авчиж чаддаг байх. Тэгвэл ашиглуулаад л яваад байдаг шин. Шал тэнцвэр амьдрал болохгүй байхгүй. Гадуур ийм эмэгтэйч зөндөө байгаа тий. Тийш. Эм санаа бас хэцүү шүү дээ. Ашиглаад байдаг ашиглуулаад худлаа сайн юм шиг тий. Тэр ашиглуулсан үнэ амар драматай. Яг л ашиглуулсан амар сэтгэлийн тийм шарахтай болоод.